2 3 эхэлсэн юм. 1 2 3 Юу гэх вэ? За, сайн байцгаана уу, бид хоёр ирлээ. За, яцгаана. Намайг хэр сайн мэдэх вэ контент. Тийм ээ. Чи намайг хэр сайн мэдэх вэ? Аймар сайн мэдэх. Үү. За, манай сүүлцэг хэмээний хоёр дүү маань одоо шинэ контент эхлүүлсэн байна. Тэр чамайг хэр сайн мэдэх вэ гэдэг контент. Тэр намайг. А, тэр намайг хэр сайн мэдэх вэ гэдэг контент эхлүүлж байгаа юм байна шүү дээ. Одоо би чамайг хэр сайн мэдэх вэ? Чи намайг хэр сайн мэдэх вэ гэдэг. Би чамайг бол аймар таван асуултаар хэлэх юм байна те. Таван асуулт бүтээ гэхдээ бэлдсэн байгаа. Би юундаа харуулаагүй байгаа. За, намайг Давгийн Эрдэнэбалд гэдэг. Намайг Баталцсан Мөнхцэцрал гэдэг. Тийм, бид хоёр найзлаад 7 жил болох чинь. 7 жил болж байна тий. 7 жил болж байна. Тэрнээс өмнө бол одоо 10 жил байхдаа бол мэднэ. Гэхдээ яг зүгээр нөгөө гоё дотносоод одоо 7 жил гарan болж байна да. Дотносоод гэдэг одоо. За за. За, бид хоёр бэлэн байн. За. За, тэгээд нэрээ өнөөдөр одоо энэ тэр чамайг хэр сайн мэдэх вэ гэдэг нэвтрүүлгийн маань энд тэтгэгчээр Мико ажиллаж байгаа юм байна лээ. Тэгээ Мико тэр намайг баярлалаа. Тэр чамайг тэр би сая. Тэр намайг хэр сайн мэдэх вэ? Хоёулаа нэвтрүүлэг эхлэх байхад хэрэлдээд яах. Хэрэлдээд яах вэ? За, бид хоёр одоо бие биенийгээ хэр сайн мэдэх вэ гэдээ одоо таван асуултаа хэлэхэд бэлэн болсон байна. Нэг нэгээрээ ээлжиж явах юм байна те. За, эхлээд миний асуух асуулт. Би хэдэн размерын гутал өмсдөг вэ? 43 билүү 44 билүү? 40. За, яжгараа. 40 40. За, 43. Тийм ээ, онгор минь чи чадлаа. За, одоо би тэгвэл одоо чи нэг. За. За, чи бараг санахгүй байж ч магадгүй тий. За, яг би эхний асуултан дээр жоохон бүдрүүлчих тий. За. 2021 онд гейм кино контент хийсэн шүү дээ. Санаж байна уу? Тий. Тэрний зураг авалт хэдэн сарын хэдэнд эхэлж ирсэн? За, бод. За, юу юм тэ одоо. Манай заа жоохон хүнд асуулт төр эхлэв. Тий, одоо тэр Хэнтий аймгийн анхны кино контентыг одоо хийж илаа. 21 онд шүү дээ. Тий. Тэр бол одоо 7 сар юм уу? За, болооч тий. 3 сарын 8-нд зориулж хийж ирсэн. Юу? Тийм үү? Мартын 8-нд эмэгтэйчүүдийн баяраар зориулж хийж ирсэн. Өө, тийм биш те. За, би бүдэрчлээ. За, 3 сарын 2-нд зураг авалт эхэлж ирсэн юм аа. Хүү, чи ямар актер. За, дараагийнх заяа. За. Би ямар төрлийн дуу сонсдог вэ? Амархан шүү. За. Зохиолын дуу. Үгүй. Үгүй. Тэгвэл pop дуу. Үгүй. За, чи нэг л тоочны юм хэл. Тэгвэл pop дуу. Үгүй, би биш штэ. За. Бүх төрлийн дуу сонсдог. Ямар тэнэг. За, энэ дээр ямар тэнэг асуулт байлаа тий. За, одоо чи асуу. Йоо. За, тэгвэл штэ. Зөвхөн чи бид хоёрын л мэддэг заяа. За. Би хүнд ч ярьдаггүй нэг тийм нэг зүйл байгаа. За. Юу юм тэгээд хоёулахнаа л ярьдаг нэг зүйл байдаг. Тэгэхээр одоо юу юм төсөөлж сайн бод. Төсөөлж төсөөлж хэлэхгүй юм. Үгүй, зөвхөн хоёулаа за нэг жоохон болохгүй явж явах мавж явах үедээ ч юм уу яриа суудаг нэг яриа байдаг да. Аавын тухай ярьдаг уу? Ээ, яг зөв. Аа, за, аавынхаа тухай. Тийм, аавынхаа их ярьдаг хүн шүү нэрээ тий. Аавдаа хайртай шүү гэд бас тий. Хайртай хайртай миний нас яалтч аавыгаа ярьдаг. За, найз нь асуулаа шүү. За. За, энэ бол одоо бараг мэдчихэж магадгүй мэдэхгүй шүү. Бараг мэднэ дээ. Би юу штэ ямар өнгөнд дуртай вэ? Их хүр. За, жоо хувцаслалтыг бодъё. За, би ямар өнгөнд дуртай вэ? Үнэхээр хэцүү байвал би дөхүүлж өгч болно. Бол биш тий. Дөхүүлж өгч болно. Дөхүүлж болно шүү. За, дөхүүлвэл Чамайг зарим хүн юу гэдэг? Яа, ямар муухай юм бэ? За, чи хар өнгөнд дуртай юм байна. Тийм ээ. Би хар өнгөнд дуртай юм. За, яг чи За, яг би таалсан шүү. Өстө хүчээ. За. Тэгвэл би биш тий. За. Чи бицэнгээ хараад байгаа юм шууд тэр дороо. Хараагүй, тэр дороо бодоод наа чи яваад Би энд шүү дээ. За, бодож яваад байгаа юм шүү чи. байгаа бичсэн. За. За, тэгвэл биш тий. За. Би хаянтын чуулгад ажиллаад хэдэн жил, хэдэн сар болж байна? За, хаянтын чуулгад одоо ороод чи бол одоо 11 сар. 11 сар гэвэл ер нь яаж юм? Болохгүй багдаж байгаа. Тэгдэг байхгүй юу хүмүүс. Одоо жил одоо 2 сар 17 хоног байвал бараг л бараг уу? Бараг хэд байсан? Жил 2 сар гарan болж. Тэр яг байгаа байхгүй. За, энийг таачихсан шиг би. За. За, одоо би чамаас асууя. Одоо нэг асуулт үлдчихэж штэ. Энэ аа гоё нэвтрүүлэг шүү дээ, тэ. Яг гоо энэ дараа нь энийг бол бүр нэг нэг хоёр хоёр асуулт бүр аймаар чи хэдэн экстэй, чи хэдэн эмэгтэйтэй яалаа ийлээ. Тэр мэр асуувал би нээрээ би мэднэ шүү. Би мэднэ шүү. За би За, хамгийн сүүлийн асуулт яг гоо чи намайг хэр сайн мэдэх вэ гэж байгаа шүү дээ. Тийм. Миний өндөр биеийн жин хоёрыг төслүүлээд хэлчих. Биеийн жин хоёрыг шүү. Өндөр биеийн жин хоёрыг. За, өндрийг эхлэе. Метр 70. За, метр 70. Үгүй шүү. Наад гурвал чинь арай л өөр юм руу явах гэдэг шүү. Метр 70. За, зөв байна. Метр 78. Жингийн нэг 90 гарчихсан л байгаа. Жин үү? Тий. Үгүй 3 оронтой тоо юу? 3 оронтой тоо орсон байлээ. 103. Та бага байна гэх юм аа. 106. Үгүй их вэ. 100 а? Их байна. 110 гэх. Нээрээ 103 аа. Нээрээ яг таарч. За, бид тэр одоо чи надаас нэг юм уу? Одоо нэг асуулт. Нэг асуулт асуугаад дуусчих юм байна шүү дээ. За. За. Тэгэл хүн болгонд л бүр нэг шарчихсан асуултууд байна. Бүр аймаар яг зү яадаг юм бэ? Ямар амд асуу. За. Найс нь бол хэлнэ би одоо надад нуугаад юм байхгүй шүү дээ нэг. Би ямар ч би D X D гэж асуулт. Чи ямар өөр тэрийг. За, Цацаагийн X. За, болоо. X 7. Юу вэ? За. Миний хамгийн их айдаг амьтан нэг л. За, Цацаагийн бол хамгийн их айдаг одоо амьтан бол эмэгтэй хүн бол орохгүй. Биш. Тэ. Цацаагийн хамгийн айдаг амьтан бол могой. За, мөн үү? Таван асуулт болчихсон уу болоогүй? Тэгэхээр энэ бид тэр энэ дунджаар бол ер нь хоёулаа би нэг ер нь гайгүй бас мэддэг юм болов уу гэж бодож. Таван асуулт багтчих. Өө гэхдээ яг би бүр чамайг бүр унагая мунагай гэж бодож ирсэн. Бүр тэ бол бүр бүр юм. Гэхдээ би одоо 2000 одоо юу гэдгийг оюутны үеийнхаа муухай ч юм уу би чам зөндөө л ярьдаг байсан шүү дээ. Тэр үе мүйүүдээсээ санаж ийн үү яаж ийн үү гэж бодож асууя гэж бодож ирсэн. Хэнтий аймагт одоо эрэгтэй эмэгтэй нь хамаагүй хамгийн гоё одоо үлгэр дуурайл болдог эх ч юм уу ах юм уу найз юм уу нөхөд юм уу нэг хүн хэлвэл чи хэнийг хэлэх вэ? Хэнтий аймагт. Гоё үлгэр дуурайл авдаг одоо тий. Эсвэл авдаг ч байж болно авахгүй ч байж болно. Зүгээр нэг гоё одоо тий. Өө тэгэл байдаг. Яг хав үлгэр дуурайл гэхээсээ илүү яг энэ хүн сайн явдаг да тэгдэгтэй ингэдэгтэй гэж болох тийм хүмүүсүүд зөндөө байгаа шүү дээ. Мэдээж одоо бүхэл зүйл дээр намайг ингээд чи ингэж чи ингээд энэ тэрийгээ боль энийгээ боль гэж зөвлөдөг угаасаа найзууд л байдаг шүү дээ. Тийм учраас найзуудаасаа л гоё юм үлгэр дуурайл авдаг гэж боддог шүү дээ. Зөв. За тэгээд одоо сайхан байлаа. Хайртай шүү. Найздаа хамгийн сайхан гэсэн. Тэгээ өнөөдөр бас гоё контентыг эхлүүлж байгаа. Сүлд одоо цэг миний хоёр дүүдээ бас амжилтыг хүсье. Тэгээд бас богинохон хугацаанд ойр нэг уулзаагүй байсан шүү дээ. Та ингээ уулзаад гоё бас гоё байлаа. Одоо хоёлаа гараад яах вэ? За тэгээд баяртай кофе ууя хардаа. Тэгээд тий. Тийм кофе ууя. За тэгээд дүүнийхээ ажлын амжилт хүсье. Тий. Энэ контент нутгийн хөгжлийн төлөө хамтдаа адрыг. Тэгээ байж л дээ. Энэ контент нь цаашаа тэгээд гоё. Энэ контентыг цаашаа өшөө олон найз нөхдөөрөө ингээд энэ контентэд оролцоо тий. Чи намайг хэр сайн мэдэх вэ гээд одоо бүгдээрээ асуугаарай бас тий. Нэг нэгээ шарж өгөөрэй. Нэг нэгээ шарсан. Одоо бид хоёр бол их зөөлөн байлаа шүү. Энэ нэг дараагийн дугаарууд бол их тийм хурц шийдэмгий байх болоо гэж бодож байна. Баяртай. Яа баяртай.